За өнөөдөр 2020 оны 1 сарын 23-ны өдрийн байгаа. Иргэний бүтээн байгуулалтын хүрээнд шинжлэлийн засгийн газрын үед хийгдсэн зарим ажлуудаас бас одоо тодорхой мэдээлэл өгөөч гэсэн дагуу өнөөдөр бүтээн байгуулалт 1 буюу автозамын тухай шинжлэлийн засгийн газрын үед одоо яг юу хийгдэж байсныг би товчхон хэлье гэсэн юм аа. За би юм 4 чиглэлээр хэлэх юм. Нэгдүгээрт нь энэ автозам гэж юу юм? Энэ яагаад ингэж энэ 13 аймгийн төвийг автозамаар холбоно гэдэг бодлогыг шинжлэлийн засгийн газар гаргасан юм бэ гэж. Тэгэхээр бид нар энэ улс орны хөгжилгээд ингэж ярихаар зөвхөн Улаанбаатарын тухай л ойлгоод байдаг. Тэгэхээр Монгол улс гэдэг чинь 21 аймагтай энэ өргөн уудам нутагта хөдөө орон нутаг тэр дотор аймгийн төв дээр аймгийн төвийн амьдрах орчин нөхцөл аймгийн төв рүү хүмүүсийг очих зам харгуу энэнийг одоо бид өчнөө олон жил яваад шийдэж чадаагүй байсан. Тийм учраас зөвхөн Улаанбаатарын хөгжил биш хөдөө орон нутгийн амьдарч байгаа хүмүүсийн ахуй амжиргаанд нэмэр болох зорилготойгоор бид нар энэ хүртээмжтэй хөгжил хүргэхийн тулд энэ автозамыг тэр дотроо тэр үед 12 онд бол 21 аймгаас 13 аймгийн төв бол Улаанбаатар хоттой хатуу хүчилтэй замаар холбогддог байсан. Тэгэхээр 13 аймгийн төвийг холбоно гэдэг ийм зорилтыг гаргаж тавьсан. Хоёр дахь нь бол зам тавьснаар ер нь одоо тэр үед автозам тавина гэхээр маргажилсэн л дээ. Энэ шал хэрэггүй юм руу, үр ашиггүй юм руу, өнөөдөр бараг шууд мөнгө болж тоологддгүй юм руу одоо мөнгө оруулж ийн буруу байна гэж. Гэтэл одоо өнөөдөр 12 он 20 он гэдэг чинь бүтэн 8 жил өнгөрлөө. 8 жилийн хугацаанд манай улсын иргэд бол энэ замуудаар нөлөө явж үзсэн учраас автозам гэдэг бол ямар чухал юм бэ? Хөгжил дэвшилд ямар чухал үр гүйцэтгэх гэдгийг сайн ойлгосон. Тэр үедээ бол бид нар бас хоёр дахь зорилго бол дундаж давхар буюу ард иргэдийн ахуй амжиргаанд нэмэр болох зорилгоор энэ 13 аймгийн төвийг автозамаар холбоохон зүйтэй гэж үзсэн. Ямар нэмэр болдгийг гэхлээр зардал их багасдаг, цаг хугацаа хэмнэдэг, бензин шатах хэмнэдэг, за сэдбэх хэрэгсэл гэдэг ингээд өчнөө олон одоо зардлыг бол ингээд багасгаж өгдөг. Төвөгч хэрэгдэл багтаа болдог. Дээр нь маш нэг чухал юм байгаа. Мэдээж энэ автозам бол автомашинтай хүн бүхэн явж болох боловч улс орны хөгжилд бол энэ хот хоорондын автобус гэдэг юм. Хот хоорондын унаа тээвэр гэдэг юм бол маш чухал ач холбогдолтой. Тэгэхээр 3 хүн 4 хүн нэг машинаар одоо хаанаас байдаг ховдоос Улаанбаатарт ирэх 30-40 хүнийг нэг автобусан суулгаад энд авчрах бол эдийн засгийн хувьд маш их хэмнэлттэй болдог учраас энэ дундаж давхар гэдгийг бий болгоход энэ ховдод байгаа хүн Улаанбаатарт ирэхэд нэг автобусаар 30-40-өлөө 5 тухтай ийм одоо хатуучилтай замаар яваад ирнэ гэдэг бол дундаж давхарыг дэмжсэн юм бодлого. Энэ хоёр бодлогын хүрээнд бид нар бол энэ 13 аймгийн төвийг 4 жилийн хугацаанд хатуучилтай замаар холбоно гэсэн. Хийхийн тулд бид нар энийг яаж хэрэгжүүлэх вэ? Өмнө нь яагаад болдоггүй байсан? Ямар алдаа дутагдал гарч ирсэн юм бэ гэдгийг бид нар бол ярьсан. Ярихдаа бол ингээд салбарын хүмүүсийг оролцуулсан мэрэгчлэнүүд гэсэн үг. Дээр нь энэ зам барьдаг компани одоо удирдлагуудыг оролцуулсан. Бид нар оролцоод яриад яасан гэхээр ямар алдаа дутагдал байгаа гэдгийг хэлсэн. Ямар ч ажил хийхэд заавал энэ одоо юу болоод юунес болоод байгааг сайн тодорхойлох хэрэгтэй. Тэгээ нэгдүгээр алдаа бол ерөөсөө Монгол улс замгүй байдагсан шалтгаан нь бол нэг компанид маш урт зам өгдөг. 100 км зам. За тэр компани авсан тэр 100 км зам бол 3-4 жил дамждаг. 3-4 жил дамжихдаа дандаа өртгөн өсдөг. Юмны өн өссөн тэгсэн гээл километр зам 300 сая төгрөг байсан бол дараа жил 350, тэрний дараа жил 400, тэрний дараа 450 сая гэдэг ингээд өртгөн өсөд зам нь явдггүй мөнгө нь өсөд гэдэг нэг ийм юм байсныг энэ хилцүүлгээр бол илрүүлээд тэгээд эндээс ямар асуудал гарсан. Тэгвэл нэг компанид хурд зам өгдөг юм бодлого бол буруу байна. Аль болохоор богинохон 100-ны хугацаанд хийж чадах хэмжээнд тэр компанийн чадал чансаанд тааруулаад замыг өгөө гэдэг нь энэ одоо нэг биш олон компани оролцуулъя гэдэг ийм бодлого гарч ирсэн. Хоёр дахь нь бол урт хугацаатай өгч болохгүй юм байна. Урт зам өгнө гэдэг бол урт хугацаа л гэсэн үг. Тэгэхээр одоо богино зам өгье. За 20 30 км хэдэж байдаг. Нэг зундаа л багтаахаар. За гурав дахь нь бол үн өртөг их бага байна. Ингээ бидний үед ярьж байгаад үн өртөг нь бол 1 км нэг 500 орчим сая болсон л да. Үн өртгөө ингээ тохирсон. За энэний хажуугаар манай яамд хамгын хүмүүс бол та нар тэгвэл одоо чанарыг сайжруулах шүү гэдэг ийм юмыг ярьсан. Тэр хэлцүүлгээр ярьжсэн энэ газрын зургийг би одоо бас олоод тавьчихад байна. 13 онд хэрэгжих
болон хэрэгжиж байгаа авто зам гээд бид нар одоо энэ бүх хүмүүсийг цуглуулад ерөнхий сайд оролцоо, салбарын сайд ганц их оролцоод, яамныхын оролцоо, компани захирлууд оролцоо бид нар энэ газрын зурган дээр сайхан яриад тэгээд энийг ойлголцоод за ингээд нэг баг болоод хэдүүлээ цөөхөн монголчууд байна да энэ ажлыг эрч хүчтэй хийгээд ингээд тохирч ирсэн. Тэгэхдээ энэ ажлын явцад би нэг юм ойлгосон. Хяналт хугацаа гэдэг хоёр юм тавьж өгөхгүй бол Монголд ер нь ажил явдаггүй юм байл шүү. Тийм учраас энэ замын ажлыг ингэж өгчөөд энэ компаниудын тэр яам тамгын газрын шалгаруулад ажиллаа эхлээд явсны дараа хяналтыг бол олон төвшөнд хийсэн, мэргэжлийн төвшөнд хийсэн, гансаг сайдын төвшөнд хийсэн. Тэр байтугай ерөнхий сайдын төвшөнд бол энийг явж үзсэн. За Доромтын зам ямархуу явж байна вэ? Очиж үзсэн. 13 онд шүү дээ. 13 онд очиж үзсэн. Доромтын замыг одоо насны зам гэдэг нэг компани авсан. Ерөөсөө маш удаан явдаг. За би бол бараг тэр компани захиралтай энэ дээр бол муудалцж ирсэн. Хичнээн муудалцж ярьсан ч гэсэн энэ замыг энэ компани нэг компани саат тусаар байгаад 2016 онд ашиглалтанд өгсөн. Энэ хамгийн сүүлд одоо орж байгаа зам тэр хамгийн дөрөв эхлээд. Хяналт хугацаа гэдэг юм арын шахаж өгөхгүй бол Монголын зам явахгүй. За Хяргасын замыг бас 13 оны 100 яваад ингэж үзсэн. Тэгэхэд энэ бол 13 оны 12 сард ингэж ашиглалтанд өгсөн. Энийг хийжсэн компани бол сайн компани хийсэн байлаа. Хөвсгөлийн замыг олоодаа ярьлаа. Явж байгаа, болж байгаа. Тэгтээ жах удаад байгаа. Яагаад байгаа. Тэгээд энэ хөвсгөлийн замыг хийжсэн компани ямар компани таанад шалгаруулсан. Тэр захирал махирлын дуудаад аваад иргээд бид нар бол уулзаж ярилцсан. Солонгос компани байлаа. 2 удаа уулзаж ярилцсан. Эхнийхтэр нь бол бид нар хийгээгүйцэнэ гэсэн. Хоёр дахь дээр нь бол тэр хүмүүс бас үний юм ярьд юм байлээ солонгос хүмүүс. Бид нар энэ дийлэхгүй байна, юм болохгүй байна. Бид нар тооцоолол буруу хийсэн байна гэдэг. Тэгээд тэднийг хорхисон. Тэрнээс болоод бид нар энэ Булган аймгийн Хотог өндөр суман дээр энэ суман дээр засгийн газрын хурлыг бас хийгээд мэдээж засгийн газрын хурл ганцхан замаар хурлдахгүй. Энэ зөндөө олон асуудал байсан. Тэр дотроо энэ хөвсгөлийн замыг яаж хурдан явуулах вэ гэдэг дээр анхаарал тавихын тулд гүйцэтгэж байгаа компани яам тамгийнхын бүгдийн цуглуулад ингээ яриад. Тэгээ энэнийг бас нэлээд сайн хугацаагаар шахаж хяналт тавьсны хүчинд 14 оны 10 сард болвол энэ хөвсгөлийн зам болвол ашиглалтанд орсон. Тэгэхээр би юу гэж хэлж байгаа вэ гэхээр яаж хэрэгжүүлсэн юм гэхээр хамтарч ажиллах тал дээр хилцүүлгээ хийн. Тэгээд хяналтаа сайн тавина. За би одоо муугийн жишээнд бол Доромтын замыг оруулаад байгаа. Энийг бол маш их муу одоо их удаан хийсэн. Сүүлд нь бас ингээд тастаад өгсөн л олон компани авсан л гэсэн. Тэгсэн боловч их удаан хийсэн. За энийг хэн хийсэн? Энэ том бүтээн байгуулалт энийг бол бид нар нэг баг болж хийсэн. Яам хамгийн газар, гансаг сайд, Яржаан, дэд сайд, төрийн нарийн бичгийн дарга, за тэгээ газрын дарга нар, за газрын дарга нар дотор тэр үедээ бол Батсуур, Онон гэдэг одоо залуучууд бол маш одоо би асуудал гаргахтал шууд дууддаг, давхиж ирээл одоо юма танилцуулаад болохгүй энэ газар дээр нь шийдээд бидний маш их хүчин чармаалт гаргасан учраас тэр үед ажиллаж байсан Яам хамгийн бол бас зүтгэж хийсэн шүү. Энэ одоо Монголын газар нутгийг ингээд хатуу хүчтэй замаар ингээд хэрж бүрхэхэд бол их тэр үеийн хүмүүс бол их зүтгэл гаргасан гэдэг. Хоёр дахь нь бол энийг хийсэн аж ахуйн нэгжүүд. Яхаа энэ аж ахуйн нэгжүүд дотор дутуу хөөтөө хийсэн удаасан юмнууд байгаа боловч ихэнх олон аж ахуйн нэгжүүд нь бол хугацаанд нэг чанартай хийж исэн. Би нэг жишээ хэлэхэд 2013 оны 11 сард дундгойн энэ замыг энэ зам дундуу хүртэлх замыг ашиглалтанд өгөөд тэгээ би хүлээж авах ёслолт нь очсон чинь миний сууж явсан машин тэр зам дунд нэг хийцэг ингэс. Тэгээ би нээлтэн дээр нэг нөгөө хэлж ирсэн. Одоо ингээд замаа хийчлээ хүлээлгээд өгч чинь. Гэхдээ нэг хэсэг газар та нар янзлаараа одоо ингээд дэгэн догон болцсон байна. Дараа нь тэр компани засаад хийж ирсэн. Тэгэхээр энэ аж ахуй нэгжиж гэсэн бас ингээд хариуцлагатай зүгээр нэг хэдэн төгрөг хосчих нь авчих нь гэсэн бодолтой биш. Бас би юм хийж байгаа тэр юмаа бол чанартай хийн, найдвартай хийн, баталгаатай хийн гэдэг дээр бол олон газар ажилласан. Богдуулын харийн замыг хийсэн компани бол их сайн хийсэн. Одоо санахад би юун дээр Батчаргад гэдэг нэг залуу байж исэн. Би тэгээ та нар их сайн хийлийг хайтайхан хийлээ. Тэгтэл бас хэлж байгаа шүү дээ. Энд чинь Богдуулын зам чинь бол их олон юм ушгаатай альдарга уулга их болох вэ. Дээрээс нь уулнаасаа нөгөө чулуу молуу унж ирэх вэ. Тим юм та нар бодсон уу гэсэн гоо бид нар нэлээд сайн хийсэн гэдэг. Би одоо нэг юм хэлэх гээд байгаа. Бид нар хамтраад монголчууд юм бүтээж чадсан шүү дээ. Би энэ олон жишээн дээр гаргаж хэлнэ. Энэ автозам дээр бол ингээд аж ахуйн нэгжүүд яам тамгын газрынхын төрийн албаныхан бүгдээрээ ингээд хамтраад бид нар бол энийг бол богинохон хугацаанд бол бүтээж чадсан. Юу бүтээсэн? 2012 он гэхэд Монгол улс бол нийтдээ 2600 км замтай байсан. Юусе нийтдээ Монгол улсын хэмжээнд. Одоо энэ дээр бол энэ бороор ингээд тавьчихад байгаа энэ замууд бол хуучин байсан. 12 оноос өмнө байсан замууд нь бор замууд. Тэр бор замуудын нийлбэр бол 2600 км. Одоо өөрөөр хэлбэл
Тэгээ хэдэн оноос вэ? 40 50 60 оноос эхлээд 2012 он хүртэл барьсан замын нийт урт хатуу хөжилттэй замын нийт урт бол 2600 км. Бид нар ингэж хамтарч ажиллаа шинжлэлийн засгийн газар шахаж ажиллаад 2013 2014 гэсэн 2 жилд 2660 км замыг бид шинээр тавьж чадсан. Өөрөөр хэлбэл 12 оны хүртэл Монголд байсан хатуу хөжилттэй авто замтай тэнцүү хэмжээний замыг цоо шинээр энэ цэнхрүүдийг бол ингэж тавьж чадсан. Тэгээ би эндээс бид нар бол хамтраад хийвэл бодлогоо зөв тодорхойлоод яаж хэрэгжүүлэхэд тохироод хамтраад ажиллавал бид нар Монголдо бол юу бүтээж чадна гэдгийг энэ 2 жилийн хугацаанд олон хүмүүс бол харуулсан. Тэр үед хийжсэн би нэг стадийг боллоо л да. 2 жилд 2500 км автозамыг барьж 6 аймгийн төвийг нийслэлтэй холболоо гэдэг ингээд одоо энэ төлөвлөгөө ярьж ирсэн, энэ гүйцэтгэл ярьж ирсэн тэр үе юм. За би зам төсвөрээр нь ярих за Дорнотын зам түрүү хэлсэн, удаанч хэлсэн нэг юм орсон. Сүхбаатарын замыг бас ямар компани барьсан, маш богино хугацаанд барьсан. 14 оны 11 сард бид нар ашиглалтанд өгч ирсэн. Хамгийн эмгэнэлттэй нэг юм бол бид нар 2012 он хүртэл явхдаа Монгол улс энэ Оросын холбооны улс, Хятад улсыг холбосон энэ дархан сайн шанд замын үүдийн замыг барьж гүйцээгээгүй байсан. Энэ хоёр улсыг холбосон. Тэгэхээр бид нар энэ хамгийн номер 1 ажил бол энэ байсан учраас энэ сайн шанд чойроо сайн шандыг холбох энэ ажлыг бол маш эрчимтэй хийгээд 13 оны 9 сард ашиглалтанд өгсөн. Дараа нь энд нэг жоохон зам үлдчихэд ирсэн. Тэгээ энэ замыг бол 11 сард ашиглалтанд ороод 2013 оны 11 сар гэхэд энэ дархны замаас аваад энэ урагшаага замын өдөр гардаг зам бол ингээ битүү ингээ хатуу хүчтэй болсон. 11 төв ажиллаж исэн чинь нэг одхоо гэж нэг залуу утцсан байдгийг би ямар 11 дээр суух юм биш. Тэгтээ тэнд сууж исэн хүмүүс надад хэлсэн. Энэ замыг ашиглалтанд орсны дараа юу гэж утцж байна? Сайн мэдээ муу мэдээ гэсэн сайн мэдээ хэлсэн. Энэ хатуу хүчтэй автозам ашиглалтанд орсноор тэр бол Эрдэнэтийн залуу юм байлээ. Эрдэнэт байдаг. Тэгэхээр эндээс Эрдэнэт хүрэхэд хуучин болоод одоо 2 тон ачаа 250 мянгаар явж исэн 350 мянгаар явдаг байсан бол энэ зам ашиглалтанд орсноор тон ачааны үнэ бол 250 мянган төгрөг болчихлоо. Бараг 100 гаруй мянгаар буучлаа. Маш их баярлалаа шинжлэлийн засгийн газарт гэсэн ийм яриа байдгийн. Тэр ярианых нь одоо бичлэг нь бол байж байгаа. Тэгэхээр энэ бол юуны төлөө хэний төлөө хийж байгаа гэхээр миний түрүүчийг хэлсэн дундаж давхар. Тээврийн зардал хямдарна гэдэг чинь одоо цаашаага яваад юмны үнэ өсөлт их болдгоо гэхэд буурдгоо гэхэд тогтдог. Энэ олон асуудлыг шийдэхэд бол энэ автозамууд ийм хэрэг үүрэг гүйцэтгэсэн юм аа. Дундгуугийн зам байгаа. Дундгуй хүртэл зам тавина гэж өмнө их олон сонгуульд ингээл нэг шороог нь хусаал хайдаг байсан. Тэгээд энийг бид нар шавдуусаар хагаад 13 оны 11 сард ашиглалтанд орсон. За өмнөгөө хүртэлх зам байна. Өмнөгөө хүртэлх замыг бас бид нар шавдуулаад 14 оны 9 сар гэхэд ашиглалтанд орсон. Би энд нөгөө нэг 5 толгой замыг зураагүй. Зориуд энэ нөгөө Макийн зам энэ төр зураагүй тэр уурхаан замыг орхицсан байна. За энэ замыг бас нэг тусад нь хэлчихье гэсэн. Манай Өмнөгов аймаг орон нутгийн төсвөр өөрийнхөө төсвөр Чингис Бондын мөнгөш улсын төсөв биш. Өөрийнхөө мөнгөөр энэ аймгийн төвөөс Баяндаа хүртэлх замыг бас тавьсан. Бадраа дарга. Тэр үед одоо Бадраа даргаас энэ замыг ингэ тавьж чадсан. Тэгэхээр аймаг орон нутгч гэсэн өөрөө бас санаачлал гаргаад ажлууд ингэ зам тавьж болдог бас харуулж чадсан юм. За дараа нь Баян хонгорын зам ашиглалтанд орсон. Энэ хэсэг зам одоо тэр их хурлын бямц цогтын компани концесс гэдэг юмар хийсэн байдаг. Бид концессийн тухай дараа нэг ярина. Энэ 13 оны 8 сард орсон. Одоо ингээд энэ зам үндсэндээ бараг ашиглалтанд орчлоо. Миний энэ бороор тэмдэглэчээд байгаа нь бол 12 оноос өмнөх зам, цэнхрээр тэмдэглэж байгаа нь бол үндсэндээ шинжлэлийн засгийн газар үед хийгдсэн зам. Энэ улаанаар зурчаад байгаа нь бол сүүлд 16 оноос хойш болсон замууд. Одоо юу болчиход байна вэ гэхээр одоо эндээс Улаанбаатараас гараад энэ хойдлын зам энэ сонгоны энэ хэсэг дээр жахан дутуу байсан. Сонгоны энэ хэсэг дээр. Тэгэхээр одоо энэ хэсэг зам бол ингээд сая ингээд баригдчихлаа. Тэгэхээр одоо эндээс гараад Улаанбаатараас гараад Лүн дайраад, Цэцэрлэг дайраад, Тариат дайраад, тэгээд Тосон цэнгэл дайраад, тэгээд ингээд Хяргас нуурын хажуугаар гүйгээд Улаангом, тэгээд цаашаага хил гарахын боломжтой болсон. Энэ бол одоо хатуу хүчтэй зам ингээд бүрэн ашиглалтанд орсон энэ жил. Баруун тийшээ явж байгаа нөгөө нэг зам байгаа. Дахиад ингээд Эрдэнэ сантаар яваад Өвөр хангаагаар 10 хэрээр ороод, тэгээд Баян хонгороор ороод, за тэгээд Говьалтаагаар ороод, Ховдоор ороод Баяулгийн явж байгаа зам байна. Энэ зам бол одоо энэ хэсэг газар л Бүү цагаан сумаас энэ хоорондох энэ нэг 90 км л байгаа.
Энэ 90 км зам л шороо байгаа одоо. Одоо бусад бүх зам бол ингээд хатуу хүчтэй болсон. Тэгэхээр одоо ингээд тээвэр хийхэд тээврийн зардал хямдарна. Хөдөө орон нутагт байгаа аймагт байгаа хүний амьдрал, Улаанбаатарт байгаа хүний амьдрал хоёрын нөгөө хүртээмжтэй хөгжил гэдэг байгаа. Хүртээмжтэй хөгжил гэдэг юм бий болгохын тулд энийг ингэж хийсэн юм аа. Энэ бол үр дүнд хүрсэн юм аа гэдэг одоо өнөөдөр хин ч одоо маргахгүйгээр ингэж хийгчлээ. Их хурл дээр би 13 онд ярьжсэн яриагаа олсон чинь дорнот гэж юм л да. Дорногов энийг хэлж байгаа. Дундгов, Өмнөгов, Баян хонгор, Хөвсгөл аймагуд бол нийслэл хоттой ингээд үндсэндээ бол хатуу хүчтэй замаар холбогдож байна. Холбогдлоо гэдээ ингээд хэлсэн байна. 12 оноос өмнө 2600 км зам байсныг 2 жилийн хугацаанд бид нар 2660 км замыг тавьж болдго юм байна. Үлдсэн энийг улаанаар тэмдэглэчээд байгаа бол бараг нэг 2400 км зам байгаа. Тэрнийг 14 оноос хойш гэдэг чинь 15, 16, 17, 18 19 сүүлийн 5 жил тавиад дуусчих. Удаан төргөндөө гол нь биш ямар ч байсан Монгол улс өнөөдөр ингээд автозамын хувьд ингээд холбогдоод дуусчихна. За төгсгөлд нь би цаашид яах юм бэ? Одоо цаашид энэ замынхаа өртөг зардал дээр бас их анхаарах ёстой юм байна. Илүү юмд илүү мөнгө зарж хэрэггүй маа гэж би бас нэг үг хэлэх гээд байгаа. Бидний үед хөшгийн хөндийн нисхэн госны буудлыг одоо энэ барьцсан одоо яах гэж байгааг би мэдэхгүй байна л да. Нэг шин зам барьцсан шүү дээ. Энэ зам бол уг нь одоо төлбөртэй зам болох ёстой. Анханасаа ч энийг концессор бариулах ёстой. Концесс гэдгийг манайхан жахаа өөрөөр ойлгоод байгаа юм. Тэр нь бол уг нь улсад нэмэр болдог байхгүй юу? Улсын мөнгнөөс улсаас мөнгө гаргахгүйгээр компани өөрөө мөнгө гаргаад замаа бариад ашиглуулаад тэндээсээ мөнгө олоод тэгээ хэсэг хугацааны дараа буцаагаад улсад өгдөг. Тэр нөхцлөөр уг нь шинэ нисхийн замыг хийх байсныг гадаад улсын зээлээр хийчихэд байгаа. Одоо энэ гадаад улсын зээлээр иймэрхүү арилжааны шинжтэй мөнгө болчих болох замыг бол цаашд бол тавихгүй байх нь зүйтэй юм аа. Одоо ингээд дуусчихгүй л да. Одоо Монгол улсын хувьд бол үндсэн араам нь бол босцсон. Маш чухал замууд бол босчихсон. Одоо цаашаа явуулъя гэвэл энэ нэг стратегийн зам байгаа. Сүхбаатараас ингээд энэ хил хүртэл явуулах юм бол энэ Оросын холбооны улс. Тэгээ энэ замаа Оросын холбооны улсаас гарсан машин ингэж яваад энэ замаар яваад хятад руу орох юм холбогдсон. Энэ стратегийн зам. Энийг одоо гүйцээж барих юм шаардлага бол байгаа юм. Энэ Чаваасангаас энэ бичгтийн бомт руу нэг жоохон зам байгаа. Энийг уг нь хатуу хүчтэй зам тавьчихвал энэ талаас бас ингээд нөгөө ус руу гарах боломжтой. Одоо би цаашид одоо миний бодлоор шүү. Би нэг хэн нэгэн хүнтэй зөвлөөд ингээд байсан биш. Бүр урт хугацаанд энэ жах урт зам байдгийг. Тэгвэл энэ Чаваасангаас ингээд явуулаад халахгүй хүртэл тавьчихвал бас ийшээ зүүн тийшээ гарах юм автозамтай болчихж байгаа. Тэгэхээр улс дамнсан замууд байхгүй юм. Улс дамнсан замуудаа бол бас гүйцээвэл одоо зүгээр юм аа. Аймаг холбосон замууд дотроос би стратегийн хувьд бол энэ Хувд аймгийг Увс аймагтай холбосон энэ замыг бас ойрхон хугацаанд тавих юм бол энэ Оросын холбооноос улсаас орж ирсэн машин ингэж Увсаар дайраад, Хувдаар дайраад хятад руу гарах бол бас улс дамнсан зам. Би улс дамнсан нэг зам, хоёр зам, гурван замын тухай ярьчлаа. За дотоодод аялал жуулчил гэдэг ингэхэд бол одоо энэ дашин жилийн энд хүрээ зогссон зам байдгийг. Тэрний цаашаа одоо яг ерөнхийдөө 70 нь хийгдэж байгаа юм байлээ. Өлзийтэй сум, хангаа сум гэдэг тэгээд Аршаант тэгээд Хөвсгөлтэй холбож байгаа. Ингэх юм бол бид нар Хөвсгөл явах гэж ингэж тойрч ингэж явахгүй. Хөвсгөл рүү шууд ингэж дашин жилээр давхаад тэгээ хоошоо ингэж бараг 200 км татуу богинох нь энэ замаар ингэж явах боломжтой. Нэг л аймгийн төв одоо холбогдож арай дуусаагүй байгаа. Завхны одоо Улааст аймгийн төв. Тэгэхээр энэ дөрвөн замаас явж байгаа энэ зам бол нэлээд явцсан. Одоо энэ 30 км зам бол үлдсэн байна. За ингээд өнөөдрийн байдлаар 2020 оны 1-р сарын 23-ны өдрийн байдлаар Монгол улс бол ингээд автозамаар бол ингээд нэлээд сайн сүлжигдлээ. Энэ бол аймгийн төвийг хот болгох, хөдөө орон нутагт хүмүүс тав тухтай амьдрах, зардал өртгөө бууруулах, за хүртээмжтэй хөгжил буюу Улаанбаатар хотод зөвхөн хөгжил байдаг биш, аймагтууд хөдөөд рүү хөгжлийг аваачих. Дээр нь Улаанбаатарт байгаа хүмүүсийн мөнгө төгрөг бас хөдөө орон нутг руу очих 13 аймаг нийлээд 21 аймгийн төвийг хатуу хүчилтэй автозамаар холбоно гэдэг бол Монголын хөгжилд бол том одоо түүхэн ийм үйл явдал болсон гэдэгт би эргэлзэхгүй байгаамаа.